За үзэгчдээ монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монгол Улсын сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Баян Хонгор аймгийн Богд сумын соёлын төв дээрээс тав хүнд хүрж байна. За тэгэхээр бас энэ Баян Хонгор аймаг за тэр дундаа Богд сумын бас тийм ээ одоо соёл урлагийн талаар бас манай үзэгчд сайхан мэдээл хүргээч. Бас ямар ясны үндэстэн энэ нутагт амьдардаг вэ? Ямар язгуур урлаг бас энэ нутагт хөгжсөн болоо тийм ээ? За юуны өмнө телевизэд суугаа бүх монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. За манай соёлын байгууллагын үйл ажиллагаа маань бас баян үржиждэг соёл урлагийн үйлчлэгийг Богд сумда дэлгэрүүлэх зорилгоор бас бид бүхэн зүтгэж явж байна. За тэгээд үндсэн үйл ажиллагаа гэх юм бол ерөнхийдөө одоо манай бүжиг хөгжмийн дугуйлан баян хичээлж байна. Сургуулийн хүмүүстээ насан туршдад гэсэн англиар хичээлж байна. Ястан үндэстэн гэх юм бол ерөнхийдөө халах юм байна. За тэгээд бас энэ соёлын төвийн байр бол бас их ачаахан санагдлаа л да. Ер нь бол одоо санал төхөөрөмж, техник аппаратур, хэрэгсэл бол одоо сайхан хангагдсан гэрэл гэрэлтүүдийг тийм ээ. Мак гэрэл гэх мэтчлээ одоо бүхэл одоо соёлын төвд байх шаардлагатай бүх санал төхөөрөмжөөр хангагдсан байна. Сандлуудын үуч гэсэн бас сайхан шинэ сандлууд тавигдсан байна. Энэ соёлын төвийн байр мөн бас хэдэн онд баригдсан байр вэ? Энэ манай соёлын төвийн байр 1964 оны барилга. Чулуун барилга. Ажхаар гаргаж ирсэн. Йоо, би бодтоо бас нэгэн сүүлийн үед баригдсан юм гэж хараадсан. Сайхан засвар уу сайхан хийж явд юм даа. Тэгсэн. 2005 онд сан байгуулагдсан 80 жилийн байгууллага. Их засвар гэдэг. Энэ зүйл талсан. Тэгээд сая бас сум мөгжлийн сан төсөл бичээд манай соёлын төв эрхлэгч батчаргал төсөл бичээд энэ гэрэл 11 сая төгрөгийн хөрөнгө оруулалттай хийж гэрэл аппаратур шилжлэгдсэн. Thank you.
За үзэгчдээ монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой сумандаа сайхан амьдрын нэвтрүүлэг байна. Баян Хонгор аймгийн Богод сумаас тав хүндээ хүрч байгаа. За ингээд их Богод бүрэн дунд сургуулийн захирал Цэвэн захиралтай уулзаж байна. Тэгэхээр та бас сургуулаа танилцуулахгүй юу? За манай сургууль 1940 онд байгуулагдсан. Одоо 70 гаруй жилийн түүхтэй одоо түүх намтар түүх баянтай тийм сургууль байгаа маа. Тэгээд одоогор сургууль маань 5-600 гаруй хүүхэд өдрөөр суралцж байна. За 40 гаруй багш, за 20 гаруй ажиллагчтай нийтдээ 60 гаруй хүн энэ сургуулийг авч явж байна. За сургуулийн маань үйл ажиллагаа ерөнхийдөө жигдэрсэн. За сүүлийн жилүүдэд одоо үйл ажиллагааныхаа үр дүнгээр бол одоо ихний тавд ордог ийм сургууль байгаа юм аа. За сургуулийн одоо хамгийн гол хүчин болсон багш нар маань их залуучсан байна. Чадвартай олон багш нар энэ сургууль бас ажиллаж байна. За сүүлийн 4 жилд хүүхэд хөтөлбөрийг хөгжүүлэх зорилт сургууль дээр бас амжилттай хэрэгжиж байна. Тэгээд энэ ажлын хүрээнд бас олон олон онцлогтой ажлууд бас хийгддэг. За түүний заримыг нь дурдж хэлэх юм бол яг ер нь сургууль маань сайхан бичдэг уламжлалтай тийм амжилттай сургууль байгаа юм. За энэ ажлын хүрээнд бол бас нэлээд олон ажлуудыг хийсэн байна. За багш нар маань хүүхэд бүрийг хөгжүүлэх ажлын хүрээнд хийсэн ажлын нэг чухал ажил онцлогдвол одоо хүүхдийг хөгжүүлэх сумын хөтөлбөрийг бас бий болгож батлуулсан байгаа. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд за уламжлалт ажлуудаас ярих юм бол за волейболын спортоор бол одоо амигтай ер нь манлайлдаг сургууль. За сумын залуучууд нь бол 10 хэдэн удаагийн аврагыг залхамжлаад манай сургуулийн хүүхдүүд бас өсвөр үеийнх нь энэ амжилтыг бас алхамжилж явдаг юм аа. За энэ ажил бас манай спорт заалд бас их нөлөөтэй гэж боддог юм. За спорт заалыг одоо 2008 онд ашиглалтанд оруулж байсан. За харин ашиглалтанд орохдоо юу цементийн шалтай байсныг сумын одоо ерөнхийлөгчөөр манай сургуулиас төгсөн гарагчид бизнесмэнүүд за ялангуяа одоо Дэндвийн Гамболд улсын их хурлын гишүүн асан Жаргал за Бэлэгбаатар нарын хүмүүс одоо тэр эрзэний шалыг цементийн шалыг эрзэний шал болгож солиод энэ хүүхэд багчуудын волейболын спортер хичээлэх тэр боломжийг одоо олгосон. Тэгээд энэ спортыг хөгжүүлэхэд их дэмжлэг өгүүлсэн. За аймаг төдийг усад цөөхөн одоо тийм сайхан волейболын заалны одоо ийм шалтай болсон биз дээ. Шалтай болсон. За өшөө одоо танаа сайхан сургуулаас бол одоо бас олон сайхан нэр алдартай одоо доктор гавиатууд бас төрсөн баха тийм ээ. Ямар хүмүүс өрөн гарсан бэ? За гавиатай алдартай хүмүүс олон төрөн гарсан байдаг юм аа. За манай сургуулийн төдийгүй сумын их түүхтүн чинь Монгол улсын Баатар Норплийн Жамбаагуй юм байгаа юм. Энэ хүн одоо 1918 онд манай энэ их богд хайрхны өвөрт Эрдэнэ толгой гэдэг одоо хүн мал энэгшин тассан тийм сайхан газар төрсөн түүхтэй. Тэгээд одоо 1939 оны дайнд одоо Баатарлаг гавья байгуулсныхын төлөө энэ улсын баатар цолыг өгсөн. Манай аймагтай байдаг ганц улсын баатар манай сумын хүн, манай одоо сургуулийн хүн гэх. Тэгээд энэ үднээс нь бид нар сургууль дээрээ Норинфилийн Жамбаа гэсэн одоо сурталчлах үг түүхийг нөхцөл залуу үеийн танилцуулах зорилгоор ийм одоо самбар болон ажилуулдаг юм байнамаа. Тэгээд жилдээ нэг удаа бас Жамбаатар хин сайн мэдэх вэ гэдэг олимпиад уралдаан тэмцээн явуулж хүүхэд залуучуудад энэ түүх түүнийхээ түүхт намтрыг бас одоо танилцуулах гэж өвлүүлэх гэж бас энэ хөө самбарыг ажилуулдаг юм аа. Тэгээд энэ ажил манай Жамбаатарын үр хүүхдүүд нь одоо жил болгон их тусалцаа дэмжлэг үзүүлдэг. Ийм сайхан уламжлалтай. Тэгээд сургууль маань яг хоо ердийн л үйл ажиллагаатай хэвийн сургууль байна. За тэгээд сургууль дээр тулгамдж байгаа нэгэн чухал асуудал бол ер нь сургууль маань материаллык баазын хувьд нэлээн одоо муутай гэх үдэ. Одоо сургуулийн нэг давхар барилгатай 30 гаруй жил болчихсон барилгатай. Тэгээд энэ барилга маань одоо 2009 онд дээврийн засвар хийгдсэн боловч одоо тэгээд энэ дээврийн засвар бас замуу хийгдсэн ч гэдэг юм уу. Одоо бас он цаг аялалсан ч юм уу. Тэгээд одоо дахин одоо тусаалгаожч бидний сургууль хүмүүжлийн ажилд айгүйх тийм саад бэрхшээл учирч байгаа. Тэгээд энэ нь бол одоо нийт эцэг эхчүүд хүүхэд багш ажиллагсад бидний санааг бас их зовоодог асуудал байгаа юм аа. Тэгээд ер нь бол бусад сум сургуулиудад энэ материалын баазтай илүү их анхаарч одоо 2-3 ээлжийн хичээлийн байр юмтай байхад манай сургууль одоо
нэг хичээлийн байртай нэг дотор байртай. Тэгээд одоо энэ асуудал нь бол их дутмаг байдаг юм аа. Тэгээд дотор байрандаа 100 гаруй хүүхэд суралцдаг. Одоо малчин үрхийн 450 гаруй хүүхэд манай сургууль суралцдаг юм байна. Тэгээд одоо байрны ирэлт хэрэгцээ маш өндөр байдаг. Тэгээд байр нь цөөхөн байдаг гэх тийм тулгамдсан асуудлууд бол энэ байна. Тэгээд энэ материалыг базаа шийдэх юм бол за бусад асуудлууд бол нэг тийж одоо яагаад байдгүй юм да. За үзэгчдээ, Монгол Баатарчин сумандаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань богд сумаас та бүхэндээ хүрч байгаа. За тэгэхээр миний дэргэд одоо Цэнд гэдэг сайхан ах маань зогсож байна. Тэгээд Цэнд ах бол одоо энэ сум орнуудтай бас их буянтай ийм одоо хүн юм. Яагаад гэвэл одоо энэ сум орнуудыг цэвэр цэмцгэр болгох асуудал дээр маш их одоо хүчин зүйл гаргадаг. За яагаад ийм одоо зүйл болчихоо гэхээр энэ хүнсний дэлгүүрийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нь бас нийлж гээд нэг хүнийг ажлын байртай болгожээ. Тэгэхээр Цэнд ахыг яаж ажлын байртай болгосон бэ гэхээр бас энэ дэлгүүр хошооны эргэн тойрон гадаа байгаа одоо хуванцар сав болон одоо чихэр бичээний цаас өшөө юу гэдгийг тамхи тарайны цаас гэдэг юм ингээд илүүдтэй хогийг бол одоо Цэнд ах маань цэвэрлдэг. Ингээд энэ нилээ олон дэлгүүр бол үйл ажиллагаа явуулдаг эдгээр хогийг цэвэрлдэг. Нөгөө Цэнд ах маань нөгөө хуванцар савуудын нөгөө хоёрдогч түүхий давагч нөгөө нэг чой гэдэг нэг залуу байсан шүү дээ. Чой давагч бас тушаа тэндээс хитэн цаас авдаг. За ингээд дэлгүүрийн хамт олон нийлж хагаад бас энэ Цэнд ахад бас нэг хөрөнд төлөөсгээд ингээд цалинжуулцдаг. Энэ бол бас их сайхан санаа. Тэгээд ерөөдөө Цэнд ах маань одоо хот тогтчлтийн одоо сум тогтчлтийн үйл ажиллагааг бол одоо ингээд хариуцаад сумыг одоо хоггүй цэвэр цэвцгэр байлах талтай нь бол одоо хүчин төсөлт гаргаж ажилтдаг гэж одоо сумын хүмүүс ярьж байна. За ингээд нилээ их ойршил тавьчлаа. Ингээд Цэнд ахтайгаа аль биесээр өөртөө танилцъя. За ах маань одоо өөрийгөө танилцуулахгүй юу? Энэ сумын уугуул уу тийм ээ? Энэ уугуул хаа энэ сумын уугуул юм. Тэгээ. Мань урд нь бас ер нь мал дээр л байсан багтаа. Тэгээ би энэ малчин байсаа. За. Би малчин байж байгаад хөвцөө тарсаас сумын төвд орж ирж ажилд орсон. За хаана ажиллаж байв та? Би энэ дэлгүүрийн юундал эрдэнэ дэлгэнг ажилласан. Тэгээ гадуур дотор бас хөнгөнтөнд ажил ажил хийж бас наар цагуур бас амжилттай гоо өөдөн залгуулдаг л байсан. Тэгээ одоо энэ барилгын гоо энэ одоо энэ дэлгүүрийн ажлыг хийснээр хашаа та сайхан л байна гэх юм. Ажил хийгээл одоо тэгэл бүгд төгөр хасрахгүй сайхан л байна. Ямарс ингээд энэ дэлгүүрийн ойр орчны ховууд юм үгийн цэвэр. Тий, бүгдийн цэвэрч тийм аа. Хонцор сава чой давяч тушаач. Тэгди. Тийш нэг шат тушаач тий. Аа. Тийш нэг шат тушаач. Хит талаа нэг юм шийдэх тий шууд аж хийж байгаа гэж тий. Бас энэ богд сумын ард иргэдийн бас хог хайдаг зуршил нь хэр багш шүүгээ. Ер нь таны ингээд цэвэрлээд байхаар бас юу гэдгийг тийм ээ. Ард иргэд мэн бас хог могоо хайх нь ер нь багассан баг тийм ээ. Багассан, багассан. За өөрчлөн сайхан инглүүлээ тэгээд өгнөлж байгаа бид надад бол өгдөг ачаа ачаалдаг. Дандаа би төр төр дэргээр явацчихдаг. Оо за за ингээд явж байгаа л төрөл хэрэг дээр хогоос бол аав. Цогт хогоос бол шууд тийш нэг шатсаж байгаа. Тэнд нэг хогийн дөрүүлж сав байдаг байхгүй. Аа тийм нэмгийн урд байсан шүү дээ. Тий, төв тэнд. Нэмгийн урд байлоо. Тий, тэгээд урд бас нэг хогны нэг юу байсан. Тий, тэнд нэмгийн хөл. Тэр нэмгийн хөл. Цаана тэр орон суус нар дотор гэдэг. Тэгээд тэрийн дүүрэж ирэхдгийг зэрэг ганцаар аччихдаг байхгүй. Хогийн дэрэг ирэхдэг. Нөгөө хогны аччихдаг дэрэг гэдэг шүү дээ. Тий. Тийм дэрэг л аччихдаг. Тэгээд нэг юуридээс бас аччихдаг юм уу гэх тэр зүйл бас өгдөг. Тэгээд яа гэдэг нь төлчний мөнгөг өгчтэй юм бол машин та. За, Цэнд ахаа танд бас нэг сайхан боломж олгоё. Энэ Цэнгэл гэлтгцээр Монгол орны 21 аймаг 330 суманд ажиллаж амьдарч байгаа сайхан ахトゥ хамаатан саданда. За, мөн найз нөхөдтэй магадгүй цэргийн алба хаасан тогтоо. Тэгэхээр цэргийн алба хаасан найзуудтай сайхан яг энэ сайхан Цэнгэл гэлтгцээр Баян Онгор сумын аймгийнхаа богд сум бас сайхан мэнжлэг дэвшүүлээч. Дуу юу? Тэ. Я югнаа хаа. Дуу дуулж болно шүү дээ тий. Та чи ер нь сайхан дуулдаг гэв үстэй. Дуулахгүй. Дуулахгүй. За ямарсан. Хил яриагаар сайхан мэдээд хэлдэг шүү дээ тий. Та чи хэдэн цэрэг алба хаанаа? Би 3 жил цэрэг алба дорногийн сан чаддаас. Оо шант. Тий. 3 жилийн албаас. Энд чи зүүн баян. Тий. Барилгаан гээд хаас. Зүүн баян гэдэг үү? Үгүй. Дорногийн сан чаддаг. А зүүн баян чаана гэдэг үү? Зүүн баянгийн зүүн баян чинь юу нэ? Дорногийн рүү гэдэг. А бас нэг аймаг. Тэ нэг аймаг чи. За. Хамрлаа гэр гэдэг гэсэн. Тэ. Тэгвэл байдаг бас 3 жилийн алба гаж ирсэн. 3 жилийн албаж ирчихэд би мал болж ирсэн. Нэг төлийн мал болж ирсэн. Аа. Хувцас тартал мал болж ирсэн. Тэгэл төв рүү орсон юм. Ясарсаа шээ. Би мислэгэд хүрэлтэй.
Ямар мэдлэг. За ингээд цэргийн онжууд, найзуудаа бас богд сумаас мэдчилж байна. За ингээд тэр аймгийн тэнд суугаа одоо манай тэрний тэр дүүдээ, тэр ихчтэй ингээд мэдлэг төвшүүлж байна. Улаанбаатар хот суугаа хамаатан тэрэндээ мэдлэг төвшүүлж байна гэж явж болно шүү дээ. Улаанбаатар хот сууж байгаа очиргал дүүдээ. Аа бас чирэлд сууж байгаа. Тийм. Бүх хүүхдүүдтэй мэдлэг төвшүүлье. Танаа хүүхдүүд Улаанбаатарт орсон байх. Улаанбаатар та ажил хийж байна. Гэ миний хүүхдүүд ээ бог сумда хүрээд ирээ сумда сайхан амьдрыг хэлээч лээ. Хүүхдүүд юу ирэхгүй байна уу? Ирнэ. Ирнэ. Амар тэнцээр ирнэ. Тэр ирнэ. Уурлаа тэрэр ирнэ. Тэ. За. За ингээ болох шив дээ. За баяр. За баярлалаа тав. За тэгээ сайн явцгаага. За. Нифог дуулын 20 мод оргин уурхаан баруун хөөдөрчэд байж байна. Манай оргин уур бол Арангийн Хөлсийн давнаас их авдаг. Тэгэд нэг 180 гаруй км урсаад энэ цутгаж байгаа нуур байгаамаа. Энэ нуурын тариуд бол булган шанд олонтой. Нилийн хэлийн булгууд 20-20 чугуулаг хэрэнд цутгадаг. Сумасан 17-8 км зайд оршдог. Тийм оо цаахан далай байгаа юм да. Яваар уулахад хоёр юм зүт тийм ээ. За. Аа цагаан загас гэж загастай. Хооланд эдсэнд зориулагдсан тийм загастай. Тийм Морогама. Аа энэ мара богд бол оо баруун богд далайн түвшнээс дэш 3500 км өндөр. Тийм байгалийн үзэсгэлэнт цогцлбарт газар зүүн богд гэж бас уулуугаа. Дулаан богд, Жарам богд гэдэг ингээд дөрвөн богд тийм утга байна да. Тавхан хангай тал хээр хосолсон тийм сайхан утаг байна аа. Манай Хоёнгорын богдсон минь утаг бол нутгаан харахгүйгээд уулзах гэж зүүдэндээ би